За эрхэм хүнд үзэгчдээ монголчуудаа монгол эх орныг нь танилцуулах зорилготой монголын хамгийн их үзэгчдээ сумдаа сайхан амьдрыг нэвтрүүлгээ төв аймгийн мөнгөнморт сумаас бэлтгэн үзэгч та бүхэндээ хүргэж байгаа. За миний дэргэд бас энэ нутаг орондоо олон жил ажил хөдлөмөр эрхэлж байсан за үлгэр жишээ ийм сайхан улсууд сууж байна. За Зоригт Баатар гээд их зоригтой ах байсан гинэ залуудаа. Им Зоригт Баатар гэдэг нэртэй ах бай. За түүний гэргийн Инх Туяа гэдэг гихч мэнэ. Ингээ бас хоёр ах ихч хоёртойгоо энэ нутаг орны тухай. За өөрсдийнх нь туулж өнгөрүүлсэн амьдралын тухай. Бас энэ сайхан залуучуудад үлгэр дуурайл болох юм болов уу гэд бас танаа гэргийг зориод ирлээ. Ах ихч хоёр мэн сайхан өөрсдөө танилцуулаач нутаг орныхаа тухай, аав ээжийнхээ тухай. Өөрсдөө хийж бүтээсэн ажил хөтөлбөрийн тухай сайхан хууч хөөрөөч ээ. За наваг Мөнгө Төв аймгийн Мөнгөн Морд сумын одоо иргэн Дамдны Зоригт Баатар гэж иргэн байна. За би Дамдын гэдэг айлын одоо 3 дахь хүн те. За ингээд миний одоо гэргий одоо Төвөр Мөнхийн Инг Туяа гэж одоо Мөнгөн Мортод одоо цэцэрлэгт одоо 30 гаруй жил тоогоо барьсан ийм гэргий байна. За ингээд яг бид хоёрын одоо ингээд ахгүй амьдрал ингээд анх үүссэн цаг маань бид хоёр одоо 84 оны намар сайхан ойл амьдрал үүсэж одоо өнөөдрийг хүртэл нутаг орондоо сайхан амьдарч одоо сайн сайхныг бүтээж сансан бүхнээ биелүүлээ сэтгэлчлэн одоо бүтээе гэж хоёлоо санаа нэгтэн зорж явдаг та одоо уул ус нутаг орноо сайхан болгох чий нутгийн ард түмэн тэгэн сайхан одоо уран бүтээл гарынхаа имижийг болон сумандаа нэг сайхан уран баримл хийчихье. За би ингээд анх одоо ингээд 76 онд Мөнгөн Морд сумын одоо 8 жил сургуулиуд төгсөөд одоо ингээд 76 онд одоо би ардын цэрэгт ингэж явж яа 79 он цагаан халагч ирээд 79 онд ирээд одоо Мөнгөн Морд сумд одоо намын даргын жолооч одоо өдөрлөгүүдийн тэргийг барьж байж н одоо 80 оны хүрсэн. А тэгээд тэр цагаас хойш одоо би чинь сургуулийн тэрэгтэй байла, ангийн жолооч байла, агент хийж байла. Өөрөө одоо гэр ирээлж орны сайхан арав цуур сайхан сайхан одоо бүтээлийг бүтээж байсан. За цэрэгт байхдаа бол би алдрын талбай болон Сүхбаатарын тасалгаанд их сайхан сайхан зураг зурж орон нутгийн чөлөөгөр шагнуулж байла. А цэрэг тогтоо баримт хийж байла. За тэгээд би одоо 9 цагаас хойш одоо зургаа зурж гайдын гэр ирээлж авдарсав. Одоо сайхан арав цуурсанаас гадна одоо 27-тай байхдаа би өгөн одоо данд гэдэг үнээс одоо имейл боломжтой биш одоо 3 дахь 4 дахь одоо өвлөнг тавьчих одоо шатанд яваа юм шүү дээ. За ингээд орон нутгаа би ингээд өнөөдөр хүртэл имейл хийж явуна. За би ингээд орон нутгаа Мөнгөн Морд Баян Жилгэр Зинкер энтийд оронд руу захиалга ихтэй байдгийг хүний сонсон зорьсныг биелүүлж явдаг да. За ингээд би сүүлийнхэн үеэр нь жаахан орон нутгата ийм юм бүтээ тийм сайхан одоо ингээд орон нутгийн сайхан одоо нэг үзгэн сайхан амьтдаар одоо цэцэг зүйлдэг чимээ гэж нутгийн одоо ингээд бэлэгдэл болгож сайхан буг хандгаа хандгаа согоо буг согоо хандгаа сүнцний баримлыг хийж байгаа. Одоо ингээд энэ төлөвүүдийг бас нэг нээх гээд зорж явна би. А тэгээд орон нутгийн төвтэй сайхан инк код гээд нэг манай Чулуун Батхын нэг хүүэд гэж нартай хийж байна. За тэгээд би уул усаа их тахиж шүтэж явдаг орон нутгийнхаа тийм сайхан ууланд ийм юм бүтээж гимсэн энэ сайхан одоо багтаа нэг юм ягсан сэтгэл зориг надад их байна. Миний зуур төсөл байна. Дэлгэр ханга гэдэг сайхан зуур төсөл байна. Тэргээ жил болгон уламжлаад одоо ингэж өргөлжүүлж хийж та. За 23 онд одоо сумын манд 100 жилийн ой болно. За тэр болтол одоо биш нутгатай нэлен бодтой сайхан юмуудыг биелүүлэх гэсэн над сэтгэл байна. За ингэж яг хуу одоо энэ жилийн хувьд бол би энэ амжилттайгаа босгочихно. А дараагийн жилд бол одоо ингээд улсын сайхан цолтой ч усуд бөхчүүл байж л байна. Тэрнийхээ баримлыг бас хүн амьдтай ярьж хөөрч л байна. Би бүтээл гэсэн бодлого зориулнаад байна да. За тэгээ миний гэргийн одоо ингээд өөрийнхөө ахгүй амьдлын талаар ярьж өстэй. За. За ихч мэ нэг төгч одоо бас цэцэрлэгт олон жил тоогооч хийжсэн байж тээ. Бас ямар сайхан хамт олон байв тийм ээ. За би том манай аав ээжиг бол төмөр үнгээд ээжиг маань хамтж өгдөг. Ингээд би айлын өргөмөл охин дээрээ нэг ахтай. Ингээд за ингээд 1984 онд ингээд хантайгаа сууж
одоо дайнд оноос өнөөдөр хүртэл ингээд ажиллаж амьдарч байна. За би хоёр манах чи хүү охин хоёртай. А хүү мань бол одоо Улаанбаатар хотод Чингэлтэй дүүрэгт эрүүгийн төлөөлөгч ажиллаж хэвчэж байна. Охин мань Солонгос улсад ажиллаж амьдарч байна. За би одоо сургуулийн өмнөх боловсролд бол одоо 30 жил одоо тоогооч ажиллаж хийж байна да. За энэ хугацаанд бол одоо яг за миний хамт олон бол би бол маш олон хүмүүстэй хамтарж ажиллаж баг бүрдүүлж олон хүмүүстэй ажиллаж олон багш нар олон дарга эрхлэгч нартай хамтарж ажиллаж ирсэн. Сайхан хамт олон багийг бүрдүүлж ажиллаж өдөр зэрэгт хүрч ажиллаж амьдарч байна. За гэр бүлийн хүн бол одоо дамдны зэрэг доктор гэдэг хүнтэй одоо ингээд амьдраад одоо 35 жил болох гэж байна да. За энэ хугацаанд бол яг уу битэр бол санаа сэтгэл хоёулаа нэг зоригтой нэг нэг нэгэ дэмжиэд одоо би тийм хийгүүд би тгий хоёулаа ингээй айл болохоор хоёулаа бүтээ хий гэж л хоёулаа зорж идэг. А заавал нэх мөнхтэй хүн заавал нэх юмтай хүн гэд нэх байх алба байхгүй ер нь бол өөрөө өөрөөрөө л байгаа нөөц болцоогоо ашиглаад ер нь өөрийнхөө сум орн нутагт бас үлгэр дуурайлтай бас хий бүтээ болов тэрийг хийчих юмсан энийг хийчих юмсан гэсэл өсөл зоригтой л хоёулаа л бас зүтгэжл явна. За тэгэлгүй яах вэ? Энэ Төв аймгийн Мөнгөн Мөрт сумын одоо төв цэцэрлэг түрээлэн төв талбай байна л да захирааны хажууд. Тэнд бас их олон сайхан одоо энэ нутаг оронтой холбогдлолтой одоо тийм ээ буугсогоо тэр за тэгээ сайхан хөшөө дурслууд байх юм. Тэгээд бас таныг одоо тэр хөшөө дурслуудаас хийсэн гэж одоо сураг сонслоо. Ямар ямар амтан бас энэ цэцэрлэг түрээлэн дундаа хийчихв. Одоо бас хийж байгаа бүтээлүүд мэн бас хаан байршгүй мөн одоо цэцэрлэгт хүрээлэн байршгүй тий энэ талаар яриач. За би энэ сайхан орнуудынхаа бэлгэдэл болсон энэ амтыг хий гэж нэлээ олон жилээс би өөрөө төсөөлөн бодсон. За манай нутагч нь одоо Бурхан Ардуулын өөрсөл мөнгө чаргалтуудынхаа үр дэлгэр ангаахаа өөр цуутай цуутай сүрлэг сайхан уулсуудаар хүрээлсэн сайхан сурган цэнхэр сардгуутай сайхан сайхан гууд ус олон сайхан голуутай одоо Монголын сайхан цуутай гол одоо хаан Энтийн үрээс гарсан одоо хэрлэн гол маань байж гэн одоо Хэнтий Дорнтын урд хөөтэн урсаад 770 гаруй километр урсан хөтө хойшоо долайн нур цутгад цутгадаг ийм сайхан голоо Монголын дөрөв их сайхан мөрний маань өөрт орчгоо болохоор энэ ууд улсын өөрт одоо ингээд хандгаа бүхгүй илтсэн сайхан орон байдаг самар жимсээр хайлгсан одоо сайхан нутаг байдаг та. За энийгээ би төсөөлөн бодоод их олон жил одоо өөрийнхөө тэр сэтгэгийг их бодож байгаа за ингээд орон нутагтаа би ингээд удирдлагуудаа хэлсэн. А тэр чинь миний манай сумын удирдлагууд их сайхан хүлээж авсан. Би нодон жил ингээд зөргөө ханаудаа нэг юм дундлагтаа хийя ингээ одоо ингээд манай нутгийн орон дотор удирдлагууд нөөц болцоогоосо ингэж өгөөч өө тэгээд за ингээд би ноддын энийг ингээд босголоо ингээд за буу цого хоёроо босгоод хандгаас үнсээ босгоод за тэр нутгийн юм сайхан одоо ах нар над их зөвлөж ирсэн за мэдүү энэ хандгыг одоо ингээд хан хинтээ уулуур сайхан ингээд хараад алсын аниар авчгаа сайхан ингэж хийгэрээ за мэдүү каркас чинь ахаа чи ингэж ягараа гэн тэрэн дээр би залхуур шантарсангүй ер нь зориг тэмгэл сайхан байлаа за сүнцэн мэдүү ингээд хандгаар руу хараад ингээд сайхан байж аниар авчгаа ингэж хийгэрээ за ингээд өөрийн ер нь сүрлэг сайхан гоёор хийгэрээ уран сэтгэмжэр гээд за тэгтэл бугын маань бас хүмүүсэн те аа ингээд одоо манай мөнгөн морт бол одоо тахилхтай одоо ингээд одоо автайсаа хаан одоо ингээд бугал бага намснаас одоо ингээд ийм юм одоо болсын аа ингээд мөнгөн морт бол бугын тахилхтай байдаг юм шүү. За ингээд мөнгөн морт уулуурга харуулаад энэ салхитын сайхан шарадны энэ дөрөлжийг харуулаад энэний цаана мөнгөн морт уул чинь байгаа энэрэг буга харуул сайхан урамж байгаа намрын одоо 9 сар 8 сар сүлчээр урамдаж байгаа сайхан бугыг хий. А согоо нэг сайхан гэх нэг дүүхэлцээд нэг ингээд бугыхаа дуунд одоо сайхан гэд яаж байгаа нэг анир сонор авч байгаагаар хийгэж. За ингээд би тэр уусга зориг
зүтгэдэг бийлүүлээд зураг өргөө гаргаад ингээд би 100-ийг би 3 сар хийгээд нотлон би ингээд тавьсан. За тэгсэн чинь намайг хүн хэлсэн та Монголын урчуудын эвлээ орооны дараа одоо Базрын Батчарал гэж хүн за ингээд чи амтныг хийвэл ганц буган ханд хоёр бити хорвагийн амтыг хосоор нэвэл их сайхан болдгийм шүү. За чи энэ жил 4-ийг хийчихвэл дараагийн чи 2-2 их сайхан төлөвдөө нэж. Одоо тэр 8 сарын сайхан хандгын төл, тэр 9 сарын сайхан бугын төл сар сартаа ямар байд вүлээ 5 сар сайхан төлчөд байнт нь шүү дээ. Тэгэхээр энийг одоо чи нэг хийсэн дээр хаа гэх. Тэгэл би энэ жил мөн он гарахад бас сумынхаа удирдлагад хэлсэн чинь манай сум удирдлага бас хүлээж авсаа. А ингээд цаа зоргоохоо болж байна. А ингээд амтны мал их сайхан бүрдэл болдог. Одоо ингээд одоо халуун ам бүлээрээ болдог. За тэгэд хол хоёрын одоо гадаа дотоодын аялж уулчид одоо бурхан алдуунууд зориод мөнгөн мөртөө дайран өнгөрөхдөө их сайхан үзээ зургийн нэг авчгаагаар харж өгдөг сайхан аваад байдаг. За тэрнээсээ гадна одоо ингээд нутгийн одоо нэгт бэлэгдэл болсон сайхан амтан байдаг. За цэцэрлэгийн хүүхдүүд их сонирхдаг. А цэцэрлэгийн хүүхдүүд сургуулийн хүүхдүүд за одоо энэ ийм нэрээр дуудгийг тэрийн нэгт дуудгий. За төлийн одоо ингээд зоргол гэдгийг одоо ингээд юуг нь хандгайны төлөв бугийнх нь одоо ингээд илий гэдэг ингээд эдгээр ингээд бас ингээд тань мэдхүү талаас нь ингэж хийлээ. За одоо ингээд дараа дараагийн жилд надад бол хийх сайхан бүтээлүүд байна. Одоо ингээд сайхан гурван бамбруучтай баавга ингээд сайхан гол дунд нь хийчихэд нэг сайхан нэг самрын модны айстай ингээд хийчих юм бол одоо мөнгөн мөрчин самраар сайхан нутг болохоор бас нэг гурван бамбруучтай одоо баагүй хийх сүртэй болох юм байна маа. Тэгээ тэр хугацаанда бас нэг жижиг амтууд энэ дараа дараагийн жил хийх гэж бодож ил байна. А яг одоо айж байж үзэн цугал төслөө. Тэгэл ямарцсан 2023 он 100 жилээс өмнө одоо зоригт Баатар ах маань их зоригтойгоор одоо дайрч тийм ээ. За ер нь бүтээн байгуулалтыг бас хийж бэлэг барих гад л байна да. Сайн ингээд орж ирж байгаад одоо энэ бас энэ танд тусалж байгаа залуутай хамт суугаад энэ тулаг энтри чин янзын гоё төр хэмээг ингээд гагнаа сууж илэл да. Энэ тулаг энэ дээр нь бас нэг хуучны тогоо байна тийм доотлын суур нь байна. Хэдгээр бас ямар учиртай бай. Энийг бас хийгээд бас хаан тавих гэж чинь тийм ээ. Энэ тогоог би одоо 93 онд одоо би энэ шоротын одоо тэр өндөргийн зан уузрын хийдийн сардгаас наа би нэг эвэрт явж яхад нэг ууланд хавар 3 сард явж яхад нэг ийм том тогооны ингээд жоролд дундаас дээш ингээд гарцсан газрын талд ингээд ошоо орцсон байсан юу таардахгүй юу. Тэгэхээр би сайхан газараа тэмтгэлчээд за энэ сайхан сардгийн маань энэ талд байдгийн байна. За энэ одоо ингээд анц суурийн гол одоо хясаалын амны хооронд ингээд байдгийм ээ. За энийг ингээд би одоо 6 сард ингээд очиод нөгөөтгөө газраас нь гаргалаа цаам чим байсангүй. Наад бол илүү тоцоо ярих юм байхгүй. За тэрийг аваад ингээд уулаас доош нь буулгачаад зүулт нь би ачаа мөрөөр дэ хүлээд би машинаар асаад олон жил би байлгасан юм. За тэгээд би Чулуунбатарын Эмкод гэдэг энэ залуутай ингээд хоёлаа бүх цогооныхоо төлөвүүдийн гагнырыг ихтэй хийж өгсөн мэдв ингээд хоёлаа юм хийжнэ. Наадмаас нь амжуулчихсан. За ахт нь одоо нэг ийм сайхан тогоо байгаа. За энэ тогоог хоёлаа энэ сайхан тулах суур хийгээд гэрийнхээ сайхан саадан тийчийн надад ч одоо хүн амт ингээд ирээд эмээл хазаарч болоо юм асууж сурахыг. А тэгэхээр одоо энэ тогооны ерөнхий төсөрж явах уу гэдэг гаргий гэсэн чинь энэ Эмкод өмнө за ингээд тулгаас ойлоо ингээд хийчнэ. Диаметр хэмжээ нь ингэж болно. Таны тугаа чи метрийн диаметртэй байна. За энэ дээр ийм хэмжээтэй болно. За тулгаа яг ингээд ойлоо зөгцөө цаа хийчлээ. За тулгаа хийсээ дараа ханаатай шин суур хий. А суурийг ойлоо их учир утгатай хийчи. За наач суурийг чи нэгтэй ингээд ийм хэмжээний дугуй диаметртэй юм дээр доод талд нь ингээд бадам жамхай цэцгий цайх ингээд бадамлж байгаа ингээд хий. А майж хөлтэй хий. Дөрөн сар хүндтгэлийн майж хөлтэй чи. За тэр талд нь ингээд хойргон дээр нь хоёлоо одоо төм үлзий хийг ингээч хийе. Одоо ингээд цайхан одоо 8 юутай алхан хийтэй. Одоо ингээч хийнэ. За ингээд төм үлзий хийлээ. За дотор талд нь энэ одоо юу хойлоо цулгаа байхгүй. Нацагдор чи хойд хий. Нацагдор чи гэдэг нь маш гоц учир утгатай сайн сайхныг бэлгэж үүдэг. Ерэнд бол намгийн айлдвах одоо цайхан хий гэж хэд өөрөө зурх зүгэнд гаргаад. За тэгээд тэрийгээ одоо ингэ чигэд цөөлөөр дотор нь ойл ингээд сайхан юу төл хийнэ.
сайхан гэд төлөө төлөө ингэж ингэж гаргая зургийг гаргачаа байж байна. За ингээд өвөл одоо ингээд та ингээд цагаан цар ёлкор болон одоо сайхан одоо сайхан бадмулж байгааг нь зургийг ингэж ивэл орын цорих сайхан болно. За ингээд дотор нь зун ингээд сайхан янз янз сайхан гой цэцэгтэй. За ингээд цэцэг ингээд юугаа сайхан өр мөрөөгөөд ирэхээр дараа нь та ингээд сайхан юун дээр нь сайхан байгалийн гой цагаан чулуу тавиад ингээд өвөл ингээд сайхан цагаан эдэний бэлгэдэлтэй байсан дээргэж ингээд сэтэл битэр санаа нэгтээд ер нь хийгээд хойлоо нэг 70% дээр бол орсон байх шүү. Энэ одоо ингээд удахгүй энэ дотор ингээд сайхан бий болчиход тод нутгийн ард юм үүсэн. За ингээд ерөнхийдөө бол цааш цаашаа одоо энэ 22 онд ч нүүдэлч Монгол төрхтний одоо их уралдаан наадамд ахна өнгөрсгөжүүлж оролцсон бие тус өвлөн тэгч юм чи аймагта шатгараалan орж ово сайхан одоо өргөмжил батламж бас зохимжийн шагнал авч ирсэн бас тэр тэрэндээ бэлдэж байна. За тэгэд яванта миний хүүхдүүд болон тэднийхэн үе уламжлан авч өгөө. Одоо миний өвөө тэтэ он тэгж олж уусан ингэж усч уусан тийм үнтэй бүтээсэн гэдэг түүх тулсамжаа би үлдэх зоригтой ингэж хийлээ би нэг тийм. За ихч минь одоо энэ зоригтой баатар ах маань тийм ээ. Их л мундаг юм зоригж хийх юм тэгэл тэр болгон бас танд зарим нэг сайхан санагдах зарим ч бас ой энэ хараг төмөртөө ноцоллоо барьлаа гэж бас айшл загнах юм гарч л байсан бах та тийм ээ. Ер нь танаа хүн их уран одоо бас юм юмний дүртэй хүн үү тийм ээ. За ер нь бол юм юмний дүртэй зург зорно. За ер нь сүүл үүдэх баримлчин болж байгаа. Бас ер нь бол зэрэгтэй хтаа бол бас хийж ирсэн юм билээ. Зэргүүтээр нэлжэн зэнцэн баримл хийж ирсэн гэсэн. За тэгээд имейл хийн одоо 20 хэдэн жил имейл хийлээ. Ер нь бол гарын дүртэй шүү. Өөрө бас гарын дүртээс гадна бас өөрө бас оюун ухаан бас их потенциал ер нь бол их сайн. Тэрнийхээ юугаар бас ингээ янз янзын мэддэгдгээд би бол тэр болгонд нь дургуутдаг юм уу? Дэмжиж өгдгий. Харин эсрэгээр дэмждэг тийм ээ? Дэмждэг. Одоо тгийх заа тгий. Одоо ингийнх заа тгий. Яавал дэрвэ гээл одоо би ч болно баримл эдэрч нэг сонирхтгүй лсэн чинь одоо ч энэ тэнд явах юм бол тгээл одоо хаана ямар баримл байна уу? Тэр бүгдийн зургийг ер нь бүгдийг л авч тэр нь тийм бэ нэ юм бэ гэж одоо ингээл бүр одоо нэг эсвэл зүйлх үйлчлэг үзүүлж тийм ээ? Тийм. Зураг аван тэгэл тийм байна юм бэ гэж хоёулаа яарна. За одоо энийг яс хийчмээрэн тэрийг хийчмээрэх гээл гээл өөрөө өөрснийгөө давтчихулаад байна. Биш тэрийг шахал шалзуун байхгүй л. Тэгэл энэ бол яг энэ байгаа нөөц болцоог ашиглаад хоёулаа нэг ямар нэгэн аргаар ямар ч юм зүгээр суухгүй аминдаач гсэн албандаач гсэн хөдөлжлөө хийжлээ. Би ч одоо төрийн ажил хийж байгаа хүн гээл өглөө гараад араа ирдэг. А ар гэрийг бол одоо миний хань бол авч авдаг шүү дээ. Ер нь бол гадаа нь манаач ч бас нэг хэдэн ухртай. Өө за. Тий, тэгэл одоо би чинь ажилтаа хүнгээл хар өрөөр явж өгөн. Тэгээ олонний хүүхдээ чи хаалхгүй л явж байгаа шүү дээ. Хаалхгүй цагийн ажилтаа хүн гэж ямар байх вэ? Тэр болгоны ардлыг миний хань чинь авч явж идэг. Яг нь сайн ханьтай уулзраас бас ажиллаа сайхан хийгээл одоо ер нь бол он гараал ер нь бас тэгэл ё яг чих. За бас гавийн ямартанда. Аа тий. Суух гэсэн юм да тийм ээ. Төхөжлээ тий. Тэмэрхүүлэн та. Тий. Ер нь энэ мөнгө морьт суманд бас ямар сайхан одоо хүмүүс аж төрдөг байсан болоо. За манай суманд ер нь үүхтэй түүхтэй дурсан түүх ярь түүхүүд их хүн байсан. За би яг ихний юун төрөнд энэ одоо манай ягаан болдог би ярья. Чоч юмцэн болдоо гэд одоо натай чацуу одоо натай мөнгө чаргалын туулын үед одоо 8 нас хүртэл тоглож өссөн юм. Тэгээ энэ маань Баянтлгэр ингээд ээж нь эмнэлгийн ажиллаар аав нь Баянтлгэр зангийн нягтлангаар очиод олон жил болоо тентээсээ сургууль соёл төгсөөд 90 очин битэр уулздаг байсан юм. Миний өөрөө багын нас л та. Ерөнхийдөө тархинд хөргөөц ботон цэлүүд ер нь агуу сайн. Одоо тэр бичиг бичгээр ерөөс араас нь крил бичгээр ямар ч алдаагүй цэвэрхэн бичэн. За тэр юм нэхэх барих талд бол ер нь айхтар нэхэн. А тэр кана манаг бол энэ холбож ярих бол ер нь айхтар. Мөнгөн морт зум тэр нь өгөөгүй хүний нэр гэж үлдээгүй хүний нэр гэж байхгүй. Дандаа сайхан бэлэгдэлтэй одоо ингээ сайхан гой гой нэр өгөн дандаа хүний бас урам сэтгэлийн талаар яа. Ерөөсө тэр өөрийн нэг авьяас. Гоцаа байсан. Гоцаа яс өөрийн тэм төрмөл авьяастай хүн байгаа. А тэгээ тэрнийхний талын одоо
хүн байна. Аавын талын одоо Монголын одоо их сууч яруунд яаж одоо цэндийн тэмцэн гэж өвгөөдөө тэмцэн гоё гэж одоо тэр үгний талын хүн дээ. А тэгэхээр би сургууль чинь тэр үний нэрмжтэй сургууль байл шүү дээ. Тэг тэгэхээр би боддог яг уу манай болдод бол яг уу төрийн сайхан энэ зүтгэл шагналд хүрч чадаагүй магад өөрийн сайхан олдсон бол аюулсан нутгийнхаа ард түмнийг их баярлуулж явтимаа гэд натаа одоо айл байдгийм та өөрийн ард байдгийм. За тэгэр манай нутгад тоо сайхан амчин ч өгөн уяачин ч өгөн их байла. За миний өөр талаас ингээд ярих юм бол ээж аваахад талаас ярих юм бол одоо гомсрын дамд гэж миний аавын төр сайхан одоо улсын анчин одоо Сэндэн гом гэж одоо улсын сайхан анчин байла. Их сайхан түүхтэй тохойд ангийн төлгөө бийлүүлж ирсэн. За тэгээд ээжийн мань бас төр сайх одоо ожоо шиг төмрийн ожоо шиг гэж одоо бас улсын сайхан анчин энэ нутгийнхаа уул ус одоо газар өгөөд бидэнд ингэ дагуулж явахдаа сайхан хэлдэг. Өө энэ сайхан сардаг чинь тийм сардаг шүү. Ийм сардаг шүү. Та нар энэ уулзсантай залбирч байгаа сайхан гэдэг үүлэн догоорн тулсан сайхан үзгэлэнтэй сайхан сардгууд байдаг. Уул усан даваад одоо ингээд хөшгөн цэнхэр хөтөл зуулнахан тавж яваад хөндөл сайхан уулсыг ажиглаж явахад их сайхан байдаг юм шүү гэд хэлж байдаг байсан. Тэгээд энэ тентхийн олон сайхан анчин гөрөөчөнтэй уулзуулж байсан. Өгшөөн сайхан уул гүвэ даваа зааж өгч байсан. Залуу үедээ ингэж газыг үнэн зөв хэлж яваарэ гэж хэлж байсан да. Ийм түүхтэй домогтой сайхнуудтай улсын сайхан одоо номчийн чимдгүй сайхан бүх байна одоо улсад одоо төрүүлж байсан үзүүрлж байсан улсын начин нагнаад ирж байгаа байна одоо 50 хэдэн онд одоо 60 хэдэн 4-3 онд улсад 3 жил ажиллаа болдсон Сэндийн гошоо төрж байгаа одоо сайхан бүх байла одоо цэрэг данх одоо начин цолоо баталж ирж байсан дандаа манай мөнгөн морти энэ жаргалын тэнүүн талын улсууч юу ерөнхийдөө жаргалын тэнүүнээр төрсөн улсуудын сайхан зохиолчж байх юм сайхан бүхнөрч байх юм за манай байдлагуудаач бас энэ сайхан сүндугаа одоо сайхан уяачтай жимдэрж байгаа тэр тэмбэрлэггүй тэр сайхан сайхан уяачд би үлжийн тэмцрэнгүй ингээд одоо яриад байх юм бол доошго залуу үедээ орох уяач одоо их вэ За энэ нэвтрүүлгийг одоо манай хурлцсан ирж ингэж ярилцлага хийж байгаа түнхээр баяртай. За энэ нэвтрүүлгэд оролцож байгаа бол одоо Улаанбаатар хотод суугаа хөө амар төвшөнд түүний гэргийн соёлмод аа бас хот ургуудаа за тэгээд Солонгос улс суугаа охин Алмаадаа за Улаанбаатар хотод бага тах таштанд түүний гэр бүлүүд аа бас ихч саран ихчтэй болон одоо бүх найз нөхдөдтэй нутаг орныхон доо энэ өдрийн мэндийг хүргье аа. За ингэ цэргийн сайхан найзууд байна. Одоо ингэ миний цэргийн найзууд ярих юм бол дорны цэнхэр талаас даргатын цэнхэр хотгор хүртэл миний цэргүүн найзууд байна. А өмнгийн цэнхэр гоос өвөл сайн нутаг хүртэл цэргийн одоо би чинь хоёр анги дамжсан одоо 107 дугаар ангийн 700-аар цэгтээ танилцуулаад ховдын одоо Хатанбаатар масчгийн домогт морин хороонд очоод 1600-аар цэргүүдийн ихэдэн танилцсан болохоор би Монголын удам нутгаар аялан явж байхад миний сайхан найзууд таарч байдгийг сайхан сайхан малчин болсон сайхан сайхан жолооч болсоо тэтгэртээ суучсан уяачч болчихсон барилгасанч болсон байж байт юм. За одоо энэний дундаас ингээд хамгийн одоо би онцож одоо ингээд яг ахнартай би хэлье. За миний одоо ингээд хорлсрах байж байна, цэрнэдэнтэг байж байна, дүү буян бат байж байна. Даваа төр цааш өгдөр намжил одоо дуугар мөнх хөтэй дүүнэрийн одоо ингээд одоо өөр удамдаа сайхан үлгэрч ишээж ерөнтэй улс орондоо сайхан төрдөө түшигтэй төм олондоо сайхан амар амгалан одоо сайхан хөдөлмөрж яваарай л гэж би очрот цэгмэ дүүнэртэй одоо ингээд би захийта. За ийм мэнцгийг нэртэй төвшүүл яа би. За баярлалаа.